Windows компани нийт 19 сар одоо нэг салбараас хоёр хүн ирсэн байгаа. Нийт 38 хүний төлөвийн сургалт зохион байгуулагдаж байна. Сүүлийнхээ өдөр болж байна. Тэгэхээр өнөөдөр ингээд бид нар юу сурсан бэ гэхээр багаар ажиллах, хүний сэтгэл харилцаа дээр бид нар аягүй баг хичээл сайн ойлгож авлаа. Тэгэхээр өнөө би бол одоо ингэж бодож байна. Энэ харилцаан дээр сурснаараа одоо би өөрийнхөө салбарт очиж энэ зүйлийг би хийх ёстой юм байна. Энийгээ би сурах ёстой юм байна. Энийгээ дэвшүүлэх ёстой юм байна гэдэг надад зөндөө харагдчих байна л даа. Тэгээд би одоо энийг юун дээрээс хамгийн их анхаарах вэ гэвэл биеийн хэл, биеэрээ хүн мэндчилэх буюу биеэрээ ингэж юу зогсож могсон шал өөр байна л даа. Тэгэхээр тэр тал дээр бид нар анхаарч ажиллах нь зөв юм байна гэж бодлоо.